зүгээс маш их одоо хавталт одоо эргэлзээ төрүүлж байгаа, эргэлзээ боломжлуулж байгаа гэх одоо сөүлдэс 4 сарын 8-ны өдөр их туслах үеийн нэслэлтэй холбоотой мэдээлэл өгье. Үндсэн тав өдөр буюу 4-р сарын одоо 5-ны 3-нд тийм үү? 4-р сарын 8-нд 4-р сарын 3-ны баасан гарах 4-р сарын 8-ны 5 гарах сөүлдэс туслах үеийн нэслэлт авах шийдвэр авчихсан. Үүнтэй холбоотойгоор шуурхай штабтай зөвлөсний үндсэндээр ямар эрдлийг энэ бүртгэлд хамрдах вэ гэдэг талаар маш тодорхой чиглэл зөвлөлт хэрчин сайдын яамд болон мянгах төлөөлөгчийн газарт нь өгсөн. Энэ талаарх мэдээллийг хэрчин сайдын яамны аль байшны вебсайтаар тав өдрийн буюу өнгөрсөн баасан гарагийн орой 11 цагт олон нийтэд нээлттэй тавьсан. Энэ мэдээлэлтэй маш олон иргэд танилцсан. Үүнээр маш тодорхой том шаардлага тавьсан. Нэгдүгээр эмчийн хяналтанд байгаа жирэмсэн эмэг. За хөгжлийн бэрхшээлтэй өндөр настан. Тэгэхээр ийм хүмүүсгээ 5 шалгуур тавиад маш тодорхой тавьсан. За бүртгэлийг хизээ яаж хийгсэн бэ гэхээр энэ чиглэлийн дагуу энэ мэдээлэл зар тавиад 5 дахь өдрийн орой гаргасан. Хүмүүс бас хүмүүстэй байгаа. Яагаад орой цагаар мэдээлэлээ тавьчихж байгаа юм бэ? Хүмүүс олж хараагүй штэ гэж. Энэ хүмүүсийн яамнаас тавьж байгаа шаардлагаар эх орондоо үнээр цолох сулсаас ирэх иргэдийн хувьд коронавирусын шинжилгээ өөрчлөлт зайлшгүй хийсэн байх шаардлагыг тавьж байгаа холбоотойгоор иргэдэд аль болох цаг хугацаа өгч шинжилгээ өгөх цаг хугацааг нь олох үүднээс бид цаг наргүй ингэж ажиллаж мэдээлэл иргэдэд шуурхай өргөж байгаа маа. Тэгээ элчин сайдын яам болон мянгатын төлөөлөгчийн газар энэ удаагийн онцсонд суухад үтгэлийг хамтдаа сууж байгаа сөүлийн мянгат төлөөлөгчийн газар хийсэн. Өмнөх 2 онцгой сөүлөөс ирсэн 500 иргэний хувьд бол өмнө тайлбарлаж байсанчлан зөвхөн 3 сарын 10-аас 13-ны хооронд элчин сайдын яамд ойчрож байгаа бүртгүүлсэн 500 хүнийг авчирсан ийм нэслэг байсан. Энэ удаа бол элчин сайдын яамд дэлгэнгүй бүртгэл байхгүй учраас төрөний дурдсанд шаардлагуудыг үндэслээд мянгатын төлөөлөгчийн газартайгаа хамтраад төлөөлөгчийн газар 5 ажилтнаа зэрэг суугаад сая 5-нд дурдсан энэ шалгуур тус бүрээр нэг утас ажиллаулаад тагсаа өдөр бүр 4 сарын 4-ний 11 цагаас 17 цагийн хооронд бүртгэл явуулахад төлөвлөсөн. Гэвч иргэдийн зүгээс маш их хүлээлттэй байгаа учраас 14 цагийн орчим нийтдээ 260 орчим иргэн бүртгүүлсэн. Үүнтэй холбоотойгоор бид бүртгэлээ зогсоосон. Мянгат компанийн төлөөлөгчийн газар болон үүнтэй бол бүртгэлээ хаасан. Иргэдийн зүгээс нислэгт багтаж чадахгүй байна гэдэг одоо гомдол гарч байгаа. Бид маш сайн ойлгож мэдэрч байгаа гэдэг дахин дахин хэлж байгаа. Гисэн хэлтийч мянгатын төлөөлөгчийн газрын байрны үүднээс очиод инх замбраагүй байдлыг үүсгэж байна. Өнөөдөр ч гэсэн бас энэ асуудал давтаг гэж байна. Маш олон шүүмжлэл ирж байгаа. Гэхдээ та бүхэндээ хэлье. Улсын онцгой комисс өгсөн чиглэлийн дагуу маш тодорхой одоо шалгуур тавиад тэр шалгуурын дагуу бүртгэл нь хийгээд ингээд дүүрсэн. Бүгдээр солонгос улс 48,000 гаруй Монгол улсын иргэн байгаад солонгосын талын аль хэвшний мэдээлэл байгаа. Тэгэхээр онгоцман 250-ны суудалтай бүгд энэ удаагийн нэслэх багтахгүй үл нь ойлгомжтой бол та бүхэн маань ойлгож хүлээж аваач гэж хүсэж байна.